Хайртай Монгол түмэндээ зориулан дорнын унаг аяллыг санал болгож байна. Тус аяллаар та Монгол улсын алдарт уяач Төвдөн жаажтан Батзоригийн зочлон хурдан удмын адуун соргийг сонирхож, шигшмэл хурдан хөлгүүдийг үзэн туршлага судлах, дэлхийд бүртгэлтэй Англи, Америк азрах адуунуудыг сонирхох боломжтой. Алдарт уяачтай ганцаардсан уулзалт хийх, адуучны омогшил сорилт тэмцээнд оролцох, Бурятад зочлон ахуйн соёлтой танилцах зэрэг таны сэтгэл нийцэхүйц нэг өдрийн аялал урьж байна. Аяллын туршид өнгөрөөсөн дурсамжийг тань зурагт хуудас нам буулгаж бэлэглэх болно. Дорнод аялал жуулчлалын нэгдэл.